Намгийн бүх салбараар хичээлийн шинжилгээ өргөтгсөн худалдаа эхэллээ. Хичээлийн хэрэглэл 50% хүртэл хямдралтай бэлэгтэй худалдаалж байна. Улсын ихтлгөр болон орон нутгийн салбаруудаас ээн тэмдэглэгээтэй бичиг хэргийн барааны 99,994-ээс дээш худалдан авалтад дэвтрийн багц бэлгэнд авч, улсын ихтлгүүрийн 7 давхурт хичээлийн хэрэглэлийн хамгийн том үзэсгэлэн зочлон AR тусгаан үзүүлбэр үзэн үү. Хичээлийн хэрэглэлийн бүх хураг, чанар, өнгө үзэмжийн өргөн сонголттой Намгийн бүх салбараас.